Ерөнхийдөө тэтгэгч Пүү хувьцаат компани. Ногоон сумын 3 дахь дугаар эхэлж байна. Шинэ жилийн хөлтөө хөөхтэй энэ өдрүүдэд Ногоон сумын оролцогчид цаг минуттай уралдан арилж байгаа амжуулах болно. 5 сая төгрөг төгөөр гараанаас зэрэг хөдөлсөн 5 оролцогчид өмнөх 7 хоногийн арилжаанаас сурсан, судалсан, алдсан, бас туршлагдсан байгаа. Энэ бол тэдний хөрөнгийн зах зээлд хөрөнгө оруулалт хийсэн анхны алхам байлаа. Ингээд өмнөх дугаарыг эргээд нэг санацгаая. Арилжааны бизнесийг А үсгээс нь анхлан суралцсан 5 оролцогч адил төвчнөөс гараагаан эхэлж авхаалчтай, самбаатай, аз одтой нь өнгөрсөн 7 хоногийн ялагч болсон. Энэ бол ардын багш Баатар хуйг байлаа. Энэ 7 хоногт оролцогчид өөрийн дансанд байршсан 5 сая төгрөгөө эргэлтэнд бүтэн оруулна. Зам нэвтрүүлгийн дүрмийн дагуу нэг компани хувьцаанаас 1 сая төгрөгөөс илүү худалдаа авалтыг хийхгүй. Ажил амьдрал цаг хугацаатай уралдах шинэ өдөр. Ногоон сумын оролцогчдын хувьд арилжааны 2 дахь 7 хоног эхэлжээ. Арилжаа, хувьцаа, IPO, бонд гэд олон нэр томьёотой дотн танилцсан оролцогчид энэ удаад ямар сонголт хийх бол? Эртлэн босох эзэгтэн ажил энэ орчлон сэрэн. Эрх бяцхан үрс зүүд нойрноосоо ээжийн дуунаар босцгоо. Эхрүүдийг албанд нь хүргэх их ажил ээж болорт уяад бол өглөөгөрийн дасгал мэт. Хүүхдүүдээ найдвартай гарт хүлээлгээд өгчихсөн болохоор үргэлжлүүлээд харин жинхэнэ дасгалдаа яаравчлаа. Арга ивэ олоод арилж байгаач бас амжуулна. Гэ сайн уу манайхаа. За, дасгал өндөр үү? Өө дажгүй Google төрөний тавтахад хаалтын ханшига бүр стресстэй тасгалтай явахгүй болсон байж та байхгүй уцаа зураа тэр чигтээ хайшааж гарахгүй гэртээ нэг хүртэл суусан. Хувцааны авсан ханшин унаад гэхдээ гайгүй яг нь 77 хоногийн үзүүлэлтээр бол гайгүй л яг нь тэмцэн гэдэг утгаараа жоохон шахуу уучлаарай манайхаа. Би нөө брокертойгоо гэлс яриад нэг юм хэлээхгүй бол цаг хоцрох гээд. За өдрийн минь нөгөө өглөөнийхөө айтуулсыг юу болсон? Айтуулсын жоохон өсөлттэй хаагдж байна өнөөдөр. Тэгээ таныхыг 217 дээр зарцсан өнөөдөр. 5 сая төгрөгөө бүгдийг арилжаанд оруулж дуусгах хэрэгтэй байна. Тийм үү? Тий. Сүүгийн хувьцаа 260-аар болоод 1000-ыг авцсан байгаа. Ааха, сүүнийхээс үү? 257 дээр 1000-ыг авъя гэж захиалга оруулсан. Тэр нь бол жоохон хөдөл. Айтаас унахаар 201-ээр авсан байхгүй юу? Тэгээ тэрийг жоохон ашиг зарж байгаа. Тэгээ сүү 1000-ыг жоохон хямд захиалсан байсан. Захиалга маань биелсэн байна. Тэгээ одоо тасглаа ягэл захаа стрессээс гараад шинээр эхлэнэ. Энэ план гэрчтэй байна. Хашир хөөн гэж эндэ бямбаагаа арилжаа эхлэегүй байхад аль хэдийн иржигсэн сум. Ач зээшгэ хүүхдүүдтэй ан ман өрсөлдөж бас суралцж яваа таны хичээл зүтгэл амжилт хүсье. Энэ 7 хоногт л одоо бүх мөнгөөрөө бүгдийн хувьцааны харилцаанд ороорой гэж хэлдэг. Гэтэ яг одоо дараа 3 өдөр байна. Тэрнтэй харуулж байгаад 7 хоног дуусгатал бүх 5 сая төгрөгийн тэл арилж байгаа дуусгана да. За ойлгосон. 200-аар худалдаж авсан айтуулсаа өчтөр 205-аар тий. Монгол шуудан ер нь ямар шуу байгаа вэ? За Монгол шуудантай 610 611 төгрөгөөр авсан штэ. Өнөөдөр бол 635 хүрээд өссөн байна. За 650 дээр бол зарыг гэж байна. За зарах захиалгууд нь энэ дээр харахаар ийм байна. За юу ч юм хэлээж бод. Нэг 5 толгойг нэг хараад ирэх яа. 90000 гаруй дээр нэг 800,000 орчимд авчихвал ер нь юу болдог бол? Болно. Тий. За 87 ширхгийг авах захиалга өгч өгөх юм байна. За апогоос ер нь авна. Тэр зах зээлийн ханшаар нь авъя гэж бод. 906 төгрөг 80 мөнгөтэй. За энэс нэг 1000 ширхгийг авчия. Говь ер нь ямар шүү вэ? Авах ханш нь 33,500 дээр байна. Зарах нь 34,500 дээр байна. 20 ширхгийг авна гэж шивчээ. За баярлалаа. Өнөөдрийн захиалгууд чи ингээд шивгдчихлээ. Арилжаанд ороод
алдагдал ороход бол хүний мөнгө алдчихсандаа л их харамсч байла. Сэтгэл санаа тавгүй болж даралт өөрчлөгдөх энэ иймэрхүү жоохон үзэгдэл ажиглагдсан надад. Гэвч одоо дараагийн гүйлгээгээр суурь шинжилгээгээ сайн хийхэд бол хэнч төрүүлэх боломжтой, би ч төрүүлэх боломжтой шүү дээ. Өнгөрсөн 7 хоногт өөртөө сургамж авсан өмдний 8-аачин мөн хочир. Өглөө эртлэн лангууга нээчгээд өөрийн брокер руугаа явхаар шийджээ. Арилжаагаа утсаар хийж болох ч амьд харилцааг чухалчилсанд учирлав биедээ. Монголын захиргааны холбооноос би чинь 71 ширхэг үзсэн тийм. За оронд нь Монгол шуудангаас авсан тийм ээ. Одоо зах зээлээр нь 534 төгрөг зарах юм биш үү заа юу? Монголын захиргааны холбоог бол харин оронд нь эргээгээд 1420 ширхэг 630 төгрөгөн дээр Монгол шууд тийм. Нитранс. За тэрийг биччихье тий. Тэр логистикийн компани тийм. Нийс 3000 ширхэг. 3000 ширхэг. Тий, говь компани явуулсан. Говь явуулсан. Тий, 35100 тий. Хэдэн ширхэг явах вэ? 35100-аар 100 ширхэг цаавь. Яа биш удлаа. 100 ширхэг. 20 ширхэг гэж 100 мянга болж байгаа тий. 20 ширхэг. Өөр ямар юу байгаа тий захиалга. Тэгээ өнөөдрийн захиалгаар нэг хэрэг ингэ болчихж байгаа. Та дүүл тэн дээр гарыг зөвсөрч байгаа. Тэгээд захиалга угсаа арцчих чинь. Тэгээд гарыг зөвсөрч байгаа. Холбооч биелэгдсэн шүү дээ тийм ээ. Зарцсан юм лөө. Монгол шуудан авцсан тийм ээ. Биш одоо өөрийн биеэр ирж уулзахгүй нэг утсаар за ингүүл яах вэ тэгүүл яах вэ гэхэр чинь мэдээж амьдрал цавлaalаа өөрөлдөө тий. За баярлалаа. Хонхны дуутай хичээлийн завсарлага. Баатар Хуйг багшийн амралтын 10 хором арилжааны цагаар солигджээ. Аяг кофетэй найзлсан шээг алдах хэрэггүй агшин бүрийг тооцоолно. Төрөө магнад яваа түүний сонголтыг харцгаая. За ингээд завсарлангуут л одоо их засаглааны багшийн амралтын өрөөрөө зордог ажилтаа боллоо. Өнгөрсөн 7 хоногт бас хамгийн одоо тухайн 7 хоногийн шилдэг тийм одоо оролцогч гэсэн ногоон сумаа гардаж авсан. Тэгэхээр энэ маань бол цаашдаа бол мэдээж одоо нэлийн үүрэг хариуцлагад ирж ийн гэж үзэж байгаа. Тэгэхээр дараад заавал бүх мөнгийг бол оролцуулна гэсэн утгаараа бол хамаагүй сонгож болохгүй. Одоо нэг төдрийн байдлаар их юм бол бас нэлийн эдийн компаниуд өсөлттэй харагдаж байна. Апогийн хувьцаа дээр нэлийн найдлага тавьж байгаа учраас өнөөдрийн сонголт маань болохоор Апо дээр захиалга өгчий гэж бодож байна. Дээр нь одоо шаардлагатай судалж үзэх компаниудаа ногооноор тэмдэглээд ингээд одоо эднэрийнхээ одоо тайланг хараад бас өсөлт гарах нь уу яах нь энэ талаар суурь шинжилгээ хийх зорилготойгоор нэлийн эдийн компаниудыг одоо энэ амралтын хагасны бүтцэнд бол сонгосон байгаа. Ерөнхий сайд бол адууны махыг одоо экспортлохоор боллоо гэхэд махын төгсгийн хувьцаа өөрчлөлтөнд орж байгаа жишээний ч юм уу тийм ээ. Тухайн салбарт өсөлтөх чадвар тухайн салбар маань одоо шинэ гадаадд ямар харилцаатай байх вэ гэдгээс бол бүх юм шалтгаалт юм а гэдгийг бол мэддэж авлаа. Бонд бол бас эрсдэл багтаа болохоор бас нэг сонирхол байна л да. Бонд бол бид нар эндээс онлайнаар захиалах боломж байдаг юм байна. Брокер захиалт юм байна эндээс. Тийм. Гэхдээ 10-ыг бол авъя гэж хэлчихлээ. Тэгэхээр үлдсэн 500-аа би бол нэгсэндээ 5-7 сая болгоё гэсэн бодлого. За Баатарыг багш маань өнөөдөр 5-7-ын 50 ширхэг хувьцаа 9240 дээр авсан байна. Тэгээд арилжааны сүүл рүү 9090 болж 5-7 ханшин унж хаагдчих байна. Зах зээл дээр нийлүүл их байгаа. Гэхэд тийм болохоор тодорхой хэмжээний төв зүрийн уналтыг бол сая үзүүлэх шиг боллоо. 5-7 дээр хагасчлалын хэлээр 57 дээр бом төгрөгийн цэвэр ашиг тавьж байгаа. Тэгэхээр жилийн эцээр бол ногдол ашиг 1000-аас 1500-ийн хооронд тараах боломжтой болов гэж үзэж байгаа. Амралтын өдрүүдэд амралгүй ажилласан бүжиг ангийнхан.
Баяр ёслолын үеэр бол бүрч завгүй болчихдог. Бэлтгэлээс тоглолт руу явах зам зуур төр амс хий. Харин адтай сэргэлэн авьяаслаг бүжигчин арилж байгаа амжуулж л явна. Сайн байна уу? Өглөөний мэнд ганц юм байна. Өглөөний мэнд. 5 лгод болохоор 500 авсан байгаа шүү дээ, тий. Өнөөдөр болохоор говь дээр саяд авчт юм билүү гэсэн бодол байна. Та юу гэж бодож байна? Өөр хоёулаа өмнө нэг бас хэдийдээ компанид цахаад өгсөн байгаа. Тийм, джинс дуус дээр өгсөн байгаа. Тэрэн дээр бол нэлээд урдуурт өгсөн. Шүүдэг бас юм нэг дахиад өгсөн байгаа. Тэгэхдээ үнэ болов. Тэгэхээр хажууд бас төрүүлээд оруулчихлаа тийм. Тэгээ. За баярлалаа. За баярлалаа. Ганжимгийн үед гэх юм бол ерөнхийдөө залуу гэхдээ яг ингээд санхүүгийн ч юм уу хөрөнгө оруулалтын салбарт ерөөсөө оролцож үзээгүй болохоор бас нэлээд мэдээлэл анхааш суур мэдээлэл өгөх компанид ерөнхийдөө хөрөнгө оруулалт хийхэд юуг анхаарах вэ гэдэг зөвлөгөө мэдээллийг бол нэлээд өгсөн. Тэгээд өөрөө ч гэсэндээ ерөнхийдөө нэлээд хичээж байгаа учраас ажлынхан гадуур бас өгсөн материал танилцаа цаг алдалгүй бас мэдээллийн зөв их сурвалжуудаас биржийн сайт, брокеринг компаниудаас гаргаж байгаа сайтуудаас ерөнхийдөө мэдээллийг цаг алдалгүй аваад түүн дээр ерөнхийдөө дүү шинжилгээ хийгээд зөвлөгөө аваад ярилцж агаад бас өөрийнхөө шийдвэрүүдийг гаргаж хөрөнгө оруулалт хийж байна. Амьдрал бол аялал. Аялал болгон мэдлэг. Ногоон сумынхан өнөөдөр Апу компанитай танилцлаа. Хувьцааг нь эзэмшиж байгаа хүн болгонд үйлдвэртэй танилцах давуу эрх байдгийг үзэгч та мэдхүү. Шинэ брэнд, шилдэг технологи, үндэсний манлай үйлдвэр, Азтай анхдагч логистик төвгээд 93 жилийн амжилт бүтээлээс харахад энэ компани хувьцаа эрэлттэй байх нь аргагүй. За ингээд өнөөдөр 1924 оноос улбаатай 93 жилийн түүхт Апу хувьцаа компанид ирсэн та бүхэнд бол баярлалаа. Шингэн хүнсний салбарт тэргүүлэгч Апу компани шилэн данс, тунгалаг засаглал гээд онцгойрох зүйл олоо. Тийм болохоор хувьцаа эзэмшигчтэй ёс зүйтэй хандаж, ноогдол ашиг хүртээдэг Монголын хөрөнгийн зах зээл итгэл хүлээсэн жишг компани. Өнөөдөр удаан хүлээсэн компанийн хувьцааг худалдаж авсан. Тэр нь Апу компаниас. Гаднаас нь харахаар нэг жижигхэн. Яг дотор нь ороод ингээд танилцаад ингээд харахаар маш том өргөн цар хүрээтэй үндэсний үйлдвэр гэдэг бол угаасаа хүн болгон дэмжих ёстой зүйл гэж боддог. Өөртөө хөрөнгө оруулсан хүмүүстэй танилцсан тийм шинэлэг юм болж шатж байгаа. Апу компани түүхэнд бас нэгэн шинэ хуудас нээгджээ. Оролцогчдын чихийг баясгасан тэр мэдээ бол компани хувьцааны 25%-ийг эзэмшигчээр Хайникэн компани бүртгэгдсэн байна. Бас гоё бахархмаар юм хэдий би хувьцааг нь авцсан болохоор нэгсэндээ хувьцаа эзэмшигч гэдгүүдээрээ бас нэлийн одоо анхаарал тавьж бас мэдээлэлтэй танилцлаа. Өөрийн авсан баг бүх компаниудаараа аялж үзхийг л хүсэж байна. Хайникэн компани Апугийн хувьцаа эзэмшигч болсноор дотоодын эдийн засагт ихээхэн эерэг нөлөө үзүүлж, жижиг хувьцаа эзэмшигчдэд өгөөжөн өгч, хувьцааны төвлөрлийг сааруулах олон давуу талтай. Тэрэлж Coca-Cola хоёрын ялгаа юу вэ? Гол ялгаа маань юу вэ гэхээр тэрэлж гэдэг бүтээгдэхүүн маань бол өөрөө цэвэр байгалийн гаралтай бүтээгдэхүүн. Алтан агнуурын үндсээр бол биднээс хандалж хийдэг. Мэдээж ус ундааны үед бол биднээс сэлэн тэрэлж гэдэг бүтээгдэхүүнүүдийг бол одоо аль 1961 оноос хойш бол одоо хүртэл хийсээр байгаа. Тэгээд тэр бүтээгдэхүүнүүд бол бас цааш үйлдвэрлэж зах зээлд бол нийлүүлж байгаа. Үндэсний компанид итгэл бол хамгийн чухал. Би ямар нэгэн компани нэрээр биш, итгэл үнэмшлэр, өшөө бодит мэдээллээр би хөрөнгө оруулж байгаа юм байна. Энэ компанид орж ирэхэд над онцгой нэг сэтгэл төрсөн юм аа. Апу компани дэлхийн төвшөнд одоо өндөр байр суурь эзлэхээр юм боломжтой байгаа гэдгийг одоо би итгэлтэй харлаа. Тэргүүний шилдэг үйлдвэр, тэргүүний шин технологи бүх юм нэвтрүүлсэн ийм сайхан хамт олон байдгийг байна. Сүүний үйлдвэр, тараг, йогурт энэ бүгдийг үйлдвэрлэж байгаа гэдэгтээ бол бүгдийг танилцлаа. Оролцогчдын аялал олцтой байлаа. Олон мэдээллийг орчинд нь авлаа. Хөрөнгө оруулсан компанийнхаа хөгжил дэвшлийг нүдээр үзлээ. Олон улсын ноу-хау нэвтэрсэн Монгол улсын экспортлагч компани гээд зангарахтай хэдэн тодорхойлолтууд загтансан газар маажих шиг боллоо. Ногоон сум. Энэ бол бодит өрсөлдөөн. Оролцогчид маань сурах, суралцах, арилжахаас гадна даалгавар биелүүлэх үүрэгтэй. Өнөөдрийн даалгавар
хөрөнгийн зах зээлээс олж авсан мэдлэг мэдээлэл бусдад түгээх, саяхан суралцаж эхэлсэн оролцогчид хэрхэн өсөж дэвжсэнийг, за мөн даалгавраа хэрхэн гүйцэтгэхийг харахад үйлдэлээ. За сайн байцгаана уу. Сайхан үйлчлэл байна уу. Буурал багшийн шавнар бузгай олон бий. Харин өнөөдөр Бямба багш хувь цайны тухай анхны хичээлээ заах гэж байна. Хэсэг хэн хором анхаарад хичээлд нь саатан суугаарай. Компани өөрөө хувьцаагаа гаргана. Тэгвэл зэрэг компанид биднээс мөнгө өгнө гэж компанид хөрөнгө оруулж байгаа хэрэг. Компанийн хуралд оролцох хэрэгтэй, оролцоо саналаа өгөх хэрэгтэй. Компанийн ашигаас олсон ногдол ашгийг авах хэрэгтэй. Ийм эрхүүдийг одоо гэрчилсэн үнэт цаасыг л хувьцаа гэж хэлж байгаа юм. Үйлдвэрлэл хөгжөөд, үйлдвэрлэлүүд ашиг олоод ирэхийн багцаанд л хувьцааны ашиг өсдөг юм байна гэдгийг л би хүмүүст л одоо хэлэх байна да. Апо ямар байсан вэхээр Апогийн 92-оос 2000 онд бол энэ 7000-д ерөнхийдөө 209 ширхэг хувьцаа авчихсан. Энийг Апо компани 2008 онд нөгөө 9 ширхэг хувьцаагаа 700 ширхэг болгоод нэг нь 400-аар ингэж арилжаасан. Нөгөө 7000 төгрөг чинь 280 мянган төгрөг. 16 онд болохоор нөгөө 700 ширхэгийг дахин үржүүлээд 7000 ширхэг болгохтойгоор нэг хувьцаагаа 900 төгрөгөөр ингэж арилжчихад 6 сая 300 мянга болсон. Ингэж өсөж байна. Тэгэхээр хамгийн гол нь энэ орж байгаа улсууд компаниа сайн судлах хэрэгтэй. Тэр ногдлоос өгч өгнө үгүй юу гэдгийг бас судалдаг ийм л одоо зарчимтай юм байна. Дэггүй дөрсгүй төрхтэй дэгжин багшийн хичээл эхлэх нэ. Мэргэжил нэгтэй найзуудадан мэдээлэл өгөхөөр цуглуулсан байна. Оюунд нь хөрөнгө оруулалт хийхээр оройжин бэлдсэн сургатай. Монголд болохоор санхүүгийн зах зээл нь 92% эзэлдэг. Хөрөнгийн зах зээл нь 8% эзэлдэг гэсэн үг. Санхүүгийн зах зээл нь яадаг вэ гэхээр бидний нөгөө хадгаламж банкнд мөнгө хадгалуулдаг. Эсвэл хадгаламжаа барьцаал, цалингаа барьцаал зээл авдаг. Нөгөөх нь болохоор яг нөгөө Монгол Улсын засгийн газраас гаргасан үнэт засагт энэ бидний ашигладаг бэлэн мөнгө юм байна. Мөнгөний зах зээлийг хөрөнгийн буюу хувьцаа худалдаж авдаг нь бол 8% л гэдэм байна л да. Цалингаасаа 50 мянган ч юм уу 100 мянган ч юм уу ингээд хадгаламжинд хийдэг байлаа гэж бодъё. Тэгэхгүйгээр тэр мөнгөө одоо 2 сарынхаа хураагаад ч юм уу 200 мянга олгоод 200 мянган төгрөгөөр хувьцаа худалдаж авч болно. Худалдаж авах тэр амар үнэтэй гэж бодоод байж магадгүй тийм биш. Сүү хувьцаат компани гэхэд сүүчм Монголын уугуул үйлдвэрийн нэг шүү дээ. Тэгээ сүү хувьцаат компани нэг шиг хувьцаанд гэхэд одоогийн байдлаар 222 төгрөгтэй 220-аас 50 төгрөгийн хэлбэлцэлтэй явж байгаа нэг ширхэг хувьцаа. Тэгэхээр бид нэр 20 мянган төгрөгөөр 10 ширхэг хувьцаа авчих юм байна. Юм асууж байна. Компаниас яаж хувьцааг нэрчиж авах вэ? Тэрийг бол бид нар авахгүй. Брокер дилерийн компанидад нас нэлгэсэн байгаа шүү дээ. Чамд нэг зөвлөх брокер цаанаас нүгнэ. Тэгээ тэрэндээ л мөнгөө байршуулна. Тэндээс нь тэр нөгөө брокер маань ингээд миний өмнөөс захиалга хийнэ гэсэн үг. Баярлалаа. Ирсэнд баярлалаа. Арилжааны бизнест хөрөнгө оруулагч алдардах болор туяа. Күэтээр овсгоотой шүү манайхан. Одонгоо зүйлсэн залуухан ээжүүдэд орлогоо нэмэх боломж байгааг одоод харчихсан байна. Өнөөдрийн өгөөжөөс илүү урт хугацаанд биднэрт ашиг болж, үн цэнтэй болж хадгалагдах, өсөх тийм шаардлагатай. Хөрөнгө оруулагчийн юу юм, ямар засаглалтай, ямар удирдлагатай явдгийг, үйл ажиллагаагаа явуул ашигтай ажилт юм уу гэж тайлангийн харах жишээ. Инхээр ч бид нар бас хөөрхөн мэдлэгтэй болоод авах гэж байгаа хэвчээ. Бонд болохоор яах вэ гэхээр бид нар мөнгөө өгөөд хувьцаа авч ирсэн шүү дээ. Хувь эзэмшигч болж ирсэн бол бид нар засгийн газрын тэр бондод хөрөнгө оруулах гэх юм бол тэр засгийн газар биднээс мөнгө зээлж гин гэсэн үг. Хугацаатай хүүтэйгээр бидний мөнгийг зээлээд тодорхой хугацааны дараа хүүтэй нь буцааж өгөө гэсэн үг байхгүй. Одоо нийтээс 5-7 хугацаа байгаа бид нар яах вэ? Брокерийн бустер очиод данс нийлгээд тэгээд тэрийгэ хувьцаагаа тэндээ байршуулад баталгаажуулна. Тэгээ хизээ зах зээлд гарах уу тэр үед хувьцаагаа арилжаалж болно гэсэн үг. Эсвэл бидний хэлдэг нь томчуулын хийдэг ажил чинь шүү дээ. Айгу уйдруулалтаа санагддаг байсан. Тэгээ одоо ингэ сонссон чинь айгу сонирхолтой юм байна. Олон хүүхд төсөж байгаа ээжүүд гэдэг бол юмд аюу тийм хариуцлагатай, нямба, аливаа зүйлийг ингээд цаг завыг зарцуулаад сурцсан. Ийм хувийн зохион байгуулалт сайтай болцсон байдаг. Тийм болохоор олон хүүхд төсөж байгаа ээжүүд бол энэ хувьцаа гэдгийг бол маш сайн хүүхдүүдтэй бас одоо манай өнөөдрийн ээжүүд ойлгуулж өөрсдөө ч гэсэн хичээх байхаа. Мянган ээжүүд нь чамаагаа дэмжиж байгаа шүү. За баярлалаа.
Наран туул нар бууж ирэв. 8-чин ах бараагаа. Дулаан гэртээ харж даалгавраа биелүүлэх гин. Өдөржин зогссон түүний 8 өнөөдөр хэр ашигтай байсан бол цаг орой болжээ. Мөнх очрых гэрэлтэй бас зочинтой. Монголынхаа эдийн засгийн хувьд яриад төсвөл одоо жишээ нь банкнд хадгалсан мөнгө ингээ хадгалагдаад байгаа дах хөрөнгөний зах зээл дээр ирэх юм бол нөгөө эдийн Монгол улсын эдийн засаг хүртэл эргэлтэнд ороод нөгөө сэргэлт үүсдэг юм байна л да. Тийм учраас ерөнхийдөө өөрийнхөө хөрөнгийг арвижуулахаас гадна улс их орны Монгол улсын эдийн засагт бас боломжийн хэрээр эрүүл байх мэдээлэл өгье гэж бодож та бүхнийг цуглуулсан байгаамаа. Хувьцааны эрэлт бол ингээд өгсөд хүмүүс худалдаж авах хэрэгцээ нэгсээд ирэх тусам хувьцааны ханш жоох өсдөг юм байл. Хүн худалдаж авахгүй хувьцааны хөдөлгөөнд орох боломжгүй болоод ирэнгүүт нь хувьцааны ханш баг зэрэг буудаг. Энийг л хамгийн гол нь зах зээл дээр мэдэрч хамгийн гол нь өдөр өдрийн ханш янз бүрийн юмас судалж ингэж мэдэрсний үндсэн дээр л хамгийн гол нь энэ хөрөнгийн зах зээлд орд юм байна л да. Жишээ нь өөрийн чинь авсан одоо хувьцаа ингээ хөөрхөн өсөөд боломжийн хэмжээнд хүрсэн байвал тэрийгэ одоо уналтанд орох магадaltaй байх юм бол тэрийгэ зараад өөр боломжтой хувьцаа худалдаж аваад ингээд хамгийн гол нь хувьцаагаа хөдөлгөөнд оруулах. Ер нь хөдөлгөөнд оруулна гэдэг нь бол яг дундаас нь бас мэдээж өөрийнхөө хөрөнгийг арвижуулах гэсэн ийм боломжууд аягүй их байд юм байна л да. Таны жишээ нь цэнхэр тасалбар ч юм уу их тасалбар нь байгаа юу? Одоо яг хаана ямар компанид байна? Одоо тэрийг ч одоо сайн мэдгүй манай аав ээжийн үед дээр яасан тэр уг нь хөрөнгийн биржд өгсөн гэж байсан. Тэр одоо яг хаанаас яаж тодруулахаа сайн мэдэхгүй яваад байгаа үедээ энэ төр чинь. Үнэт цаасны төвлөрсөн хадгаламжийн төв гэж байд юм байна. Тэрний вебсайт байд юм байна. Тэргээр ороод өөрийнхөө регистрийн дугаар юмаа хийхээр угаасаа таны төдөн ширхэг хувьцаа тэнд байна. Мэдээлэл нь гарч ирд юм байна л да. Өөрийнхөө нэрээр хаягаар хайгаад болдохгүй бол аав ээжийнхээ нэрээр хаягаар хайхаар бас тэр гарч ирэх магадлалууд байд юм байна л да бид нар. Миний бяцхан сургалтанд хурц ирсэн та бүхэнд баярлалаа. Одоо та хоёрын одоо яг хувьцаа хаана байгаа талаар мэдээллийг би бас энэ вебсайтаар нарж бас үзэж өгье гэж бодож байна. За баярлалаа. За баярлалаа. Өдөр бүр хичээлтэй багшид өнөөдрийн даалгавар боломж юм байх. Яавч твдсэн шинжгүй ядаргаагаа тайлсан шиг тоглож байна. Бөмбөг хөөж чилээгээ гаргангаан багш нартайгаан хуучлаад амжчихлаа. Тэний нөгөө хувьцаа нэвтрүүлэг гэдэг юм яриад үзсэн юу болж юм? Бараг 14 хоногийн хугацаанд хувьцааны талаар мэдээлэл болоод ингээд бол над бол зүгээр одоо жишээ нь багш нартаа нэг жоохон мэдээлэл өчгөд хийн ч хамаагүй оролцож болохоор. Нилээдэн багш нарыг хайж үзсэн зарим багш нарын говь дээр ч хүмүүсийг гарч ирж лээ өөрөө ч мэдээгүй явж байгаа. Тэгэхэд говь дээр гарч ирсэн ногд ашиг зөндөө мөнгө дансанд нь орчихсон байж байгаа байхгүй. Үнэт цаасны төвлөрсөн хадгаламжийн төв байдаг байхгүй. Тэдгийн замын эсрэгдэлт. Банк нь мөнгө хадгалуулах юм бол жил болж одоо жишээ нь 15-аас 17% аавн тийм үү. Нэг компани хувьцаа авцсан байлаа, сая төгрөгөөр авцсан байлаа гэж бодоход зүгээр өдрийн дотор 15% өсөх боломж байна. Жишээ нь өнөөдөр хэд хараа 1-р ангилалд 8 компани 923,289 ширхэг хувьцаа зарагдсан маань зэ. За тэгэхээр тэрнийхэн мөнгө нь 857 сая 54 мянга. Зүгээр нэг өдрийн дотор 857 сая төгрөг тэнд хувьцааны бизнес ингэж штэ. Тухайн компани өөрөө санхүүжилттэй босоод ирж байгаа хөрөнгийн бирж дээрээс. Тэрний юу гэхээр тэжнээ шиг хувьцаа одоо эргэлтэнд оруулна, багц гаруулна гэдэг өнгөд хүмүүс худалдаж аваад тэр мөнгөөр нь тухайн компани эргэлтэнд оруулаад ашиг олоод байна гэдэг чинь хувьцаа өснө гэсэн. Одоо би жишээ нь хэд говь компанид ирэхэд 100 хувьцаатай байлаа гэхэд говийн хувьцаа өсөх тусамд миний 100 хувьцааны үн өсөд байна л гэсэн үг. Амьдрал буцалж ар араасаа өдөр хоногоо төвөрнө. Арилжааны 7 хоног аль хэдийн дундаа оржээ. Ногоон сумын оролцогчдын туршлага мэдлэг зузаарсаар байна. 5 сая төгрөгөө эргэлтэнд оруулах том сорилт ухаалаг шийдвэр ашигтай арилжаа үргэлжилсээр байна. Апог нэг 1042-оор Тэ. Дахиад улсын их дэлгүүрийг бас 520-оор нэг 144-ийг захиалчихна. Тэ. За тэгээд юу яана? Одоо энэ үлдгийж хэдийн багсаатай байгаа вэ? 163 төр нь одоо өнөөдөртөө бол тэр 3 дугаар самбараас авчий гэж бодож байна. Тэгээ ханшийг харж байгаад нэг хэдэн компани харж байгаад би ялгая даа гэвэл. Миний хувьд бол хапуугаас маргааш цөөхнийг ихний захиалганд оруулж аваад зарч марлаа. За. Говь бас хүлээжлээ тий. Мэдээж говийн цаашдын урт хугацааны үйл ажиллагааны дээр бол сайн л гэж харж байгаа тий.
Гэтэ өнөөдрийн ханш бол бас өссөн байна. Хэдэн төгрөгийн үлдэгдэл 2 сая 700 байгаа юм уу? За энэ 2 сая 700 болчих чинь. Гэхдээ нөө зарсан мөнгө орж ирээд. Тэгээ iTunes дээрээ жоохон харзанж байгаад нэг захиалга нэмж авуулгаа бай тээ. Окей юу. За окей. За өнөөдрийн харилцаа маань ингээд амжилттай дуустаа. Тэгээ өнөөдөр ер нь гайгүй ашигтай ажилласан. Ямар ч алдагдaltaгүй, хавцаануудаа маань унал тунгаагүй. Бүгийнхаа хувьцааг яг авч амжсангүй захиалганд оруулсан байгаа. Биелэх багтаж бодож байгаа. Өнөөдөр болохоор би худалдаа авалт хийхгүйгээр зарах захиалга өгд юм билүү гэж бодоод сүү компанийхаа зарах захиалга өгөөд буугаас авсан эдгээр ширхэг байгаа шүү дээ. Тэднээсээ бас эдийн зарах захиалга өгье. Тэгвэл хоёул сүү дээрх юм бол анх 285 төгрөгөөр бол авсан маашаа тийм 1000 ширхэг 265 дээр зарах захиалга өгч юм билүү? Апогийн хувь дээр бол өчтөр арилжаа эхлэв шүү 906 төгрөгөөр нь бол авсан. За өнөөдөр бас нэлээд арилжаа эхлээд хөдөлгөөн ихтэй байна. Тэгээд зүгээр би энэ хоёр компанийн зарах захиалгыг авчиж тэгээд арилжаа тусаас өмнө ерөнхийдөө бол нөхцөл үнээр бол өгчий те. 5 сая төгрөгөө тодорхой хэмжээний амар сайн нэмэгдүүлж чадчих байгаа байна. Амар баяртай байна. Happy байна. Өнөөдрийн үед бол арилжаа баг хиймэргүй санагдаж байна. 5-7 гутал 2 л ногоон баг шиг байна. Тэгээ ремикон энэ 3-аас бусд нь бүгд улаан цолтой байж. Анх бол авчаал нэг хуваач буурхлаар яана буурчлаа. Яаж байгаа юм болоо гэж сэтгэл хөдлөлтгүйсэн бол одоо бол нэг 4-өөр буурахад бол нэг тийм сонирн биш. Брокотойгоо холбогдоод зөвлөгөө авцсны үндсэн дээр сүүгийн бонд авсан баг. Сүүгийн бондыг сая төгрөгөнд авсан. Магадгүй одоо жишээ нь одоо ямар нэгэн өөр компани хувьцаа ингээ өсөлтөд буурал гараад ирээд одоо мөнгө хийх одоо арилжаа хийх шаардлага гарвал би бондыг бол хичээл зарж болно. Сүүгийн бонд бол жилийн 17.5% хүүтэй байгаа. Даалгарсан хэдий ч далж игүүртэй амьдрах сайхан. Ёолкны урлагтай Бямба багш баяр хөөртэй явна. Ангийн багш Бямбата амжилт хүсье. Багшигаа дэмжиж байгаа шүү. Одоо үндэс хэлбэрээс явж байгаа ногоон сумын төрж орж байгаа Бямба багштай баяр хүргье. Шавь нарын таньгаа дэмжиж байгаа шүү. Та ялнаа чаднаа. Өхөөрдөн үрийнхээ шинэ жилд өнөөдөр зав гаргажээ. Ажил арилжаа ихтэйч анхаарах ёстойг хэлүүлэх юу. Үрийнхээ бүжхийг харж суух үнэхэрийн жаргал мөнөөсөө мөн. Ажил амьдралаас гадна арилжаа даалгаваргээд ачаалалтай өдөр байлаа. Шалгалт шүүлэг ихтэй багшийн ажилч амарг бай. Ажиггүй дуулж л явна. Гэртээ харих зам хамгийн сайхан гэж. Хөхөө өвлийн хүүднийг ажирлгүй хөл гарч эндхийг тоодгүй 8-аачин мөнх очир. Орлого сай тайлбал сэтгэл нь дулаахан явна. Орой болжээ. Орчиг хийж үзлээ. Цэгэл ганчиг хийж үзлээ. Сан техникч хийж үзлээ. Ужаа хийж үзлээ. Ингээл яваад байна. Яваалах. Мараа гэртээ ирээд санаг амгалан газар ч юм даа. Арилжаа 8-аа даалгаваргээд амсхийх завгүй өдөр байлаа. Аламжид ханын хөдөө явчихсан хоол унд өр хүүхэд гэсээр харанхуй болсныг ч ажирахгүй
эх хүний тэнхээ гэж ийм л байдаг байх. Монголын хөрөнгийн зах зээлд шинэ өрсөлдөөнийг авчираад байгаа анхны хувийн хөрөнгийн бирж болох Монголын үнэт цаасны бирж өөрийн анхны IPO болох Анд энерги компани хувьцааг амжилттай гаргаж 1.6 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг татаж чадаад байгаа юм. Ногоон сумын оролцогч Бямбаг Анд энерги компани ажил үйлсийг судлахаар Эрдэнэ хотыг зорилоо. Анд энерги компанийн удирдлагатай холбоо бариад танай компаниг орцогч миний үе судлал ямар вэ гэсэн. Улаанбаатар утаатай хүйтэн байсан бол Эрдэнэ тот нарлаг дулаахан байна. Анд энерги компани гүр аригчаа захирал манай оролцогч Бямбаг найрцгаар угтан авлаа. Мэдлэг шингэсэн бүтээгдэхүүн, хөдөлмөр шингэсэн үйлдвэрлэл урайтай тус компани анх 6 ажилтнтай үйлдвэрлэлээ эхлүүлж байжээ. Гэр ах буй, гудамж талбай, үйлдвэрлэлийн зориулалттай, хонглын, таазны гэрэл, гэрлэн дохио зэрэг 20 гаруй нэр төрлийн лед гэрлэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Хуучин яг өдрийн гэрэл шиг юм хэмжээтэй. Гэсэн мөртлөө өөрөө ингээд суурилуулдаг. Ямар нэг нэмэлт ингээд лахаал корус морус шаардлагатахгүй 36 ваттын гэрэл. За энэ бол одоогийн байдлаар бол нэг 80 100 ваттын гэрэлтэй тэнцүү. Тийм. Одоо нэг нэмэх гэрэлгээс үл гараад байна шүү дээ. Тэр 144 ватт гэдэг шүү дээ. Тэрнтэй гэрэлтүүлгийн хэмжээ тэнцүү гэсэн. Үний өвч адилхан ойролцоо байж байгаа. Дөрвөн сайхан залуу хувьцааны арилжаа хийх эрх аваад IPO хийгээд тэгээ босгосон хөрөнгөөр үйлдвэрээ байгуулад олсон ашгаа мөн хувьцаа эзэмшигчтэй тараах ийм ажиллагааг л одоо явуулахад бэлэн болсон байна. Эрдэнэ хотын өнгө үзэмжинд Анд энергийн оролцоо их. 3 жилийн өмнөөс өнөөдрийн хүртэл хотын гудамж талбайд нийт 500 гаруй гэрэл суурилуулжээ. Сонирхуулахад нэгч гэрэл шатлгүй асч байгаа гэдгийг гүр аригчаа захирал бахархалтайгаар хэлж байсан юм. Бүтээгдэхүүний чанараа таниулж чадсан болохоор уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэртэй хамтарч ажиллахаар яриа хэлцэл хийж байгаа сурагтай. Ингэж л бид үндэсний үйлдвэрлэлээ дэмжих хэрэгтэй. Одоо энэ бол утас тасалдаг машин. Бараг Монголд ганцхан байгаа хөө. Энэ бол 300 градус хайлт буц. Бүрээсээ одоо энэ 300 гэдэг энэ. За энэ бол одоо бид Эрдэнэт лед 9 ватт гэдэг цагаас. За энэ зам момыг бид яг өөрсдөө зохиогоод тэгээд урагшны оч хөвлүүлээд ингэ авчирсан балаад. Тэгэхээр өдөр энэ бол бидний одоо оюуны бүтээл гэсэн үг. За бидний одоо нөгөө хэрэгэлдэг яг үндсэн нөгөө түүхий жин лед гэрэл. Энэ болохоор манай 50-ны Ипстар гэх брендийн лед байж байгаа. Энд одоо жишээ нь захиур орсон байна. Энэ дотор бүр алтан утас явж байгаа. Тэгээд зис утастай бас байдаг. Хувьцаат компаниуд IPO гаргаж хөрөнгө босгон шинэ түүхийг, шинэ амжилтыг бүтээж байна. Анд энерги анхдагч хувьцаагаараа 1.5 тэрбум төгрөгийг амжилттай босгож чаджээ. Энэ мөнгөөр юу хийх төлөвлөгөөтэй байгаа бол? Одоо энэ маань ямар учиртай байг бол бид нар одоо ямар ч гэсэн нэгдүгээр үйлдвэрээ саяны үзсэн шугам. Энэ бол манай нэг шугам байгаа. Альванд ганц шугам үүдэж чинь нэг том төхөөрөмж өвдрөл үйлдвэр зогсноо гэсэн утга шүү дээ. Тийм учраас ахаа нэмэлт одоо энэс 2-3 дахин хүчин чадалтай шугам тавих гэж байгаа шинээр. Гэхдээ тэр нь бол нэлээд автоматжлагдсан. Сүний хөдөлмөрийг багасгасан. Бид нар төлөвлөсөн байж байгаа. Дээрээс нь бид нар болохоор 2-3 давхар барилга бариад тэр маань доороо дэлгүүртэй, дундаа үйлдвэртэй, дээрээ офистойгоо хамгийн гол тэнд хийх ёстой юм бол судалгаа хөгжлийн төвөөр бид нар одоо энэ гэрлэлийнхаа одоо анхны одоо нэг ширхэг гэрлийг судлаад тэндээ зохиогоод хийгээд тэрийг үйлдвэртэ нэвтрүүлээд тэрийг хайдаа 10,000 үйлдвэрлээд зах зээлд нийлүүлэх. Бямба өвөгийн аялал амжилттай болж Анд энерги компани талаар бүхий л мэдээллийг авлаа. Харин эрхэм зөвлөхүүд хөрөнгийн зах зээл дэх боломжууд болон хөгжлийн тухай мөн эрсдлийн талаарч хөөрөлдөж суув. Үндэснийхээ компаниудад ер нь манай хөрөнгийн зах зээлийг ашиглаад санхүүжилт босгох ямар боломжууд байдаг гэдэг талаар ярилцъя гэж бодлоо. Банк бол 3-1 жилийн хугацаатай өндөр үедээ хадгаламжийн мөнгөөр компаниудыг урт хугацаанд бизнесээ өсгөх тийм санхүүжилтийн мөнгийг бол гаргаж өгч чадахгүй. Энэ боломжийг нь бол хөрөнгийн зах зээл олгож байгаа. Хүнөө Air гэдэг үндэсний одоо агаарын тээвэрлэгч компани банкнаас зээл авдаг гэсэн. Хийсэн ажлынхаа ашгийг тэр чигээр наваачаад банкнд тушаачаад шинэ маршрутуудыг гаргах,
шинэ онгоц худалдаж авах эднэр дээр бол боломж нь хомс байгаа. 30% та банкны зээлийг нь бид нар 15% үедээ бонд олгоод өгсөн. Хүмүүс бол долларынхаа хадгаламжийг банкнд 6%-аар л хадгалж ирсэн байхгүй. 15%-аар нөгөө банкнаас онгоцоо барьцаалаа зээл авч ирсэн нөхөрт шууд өгчөж байгаа байхгүй. Хүн үү ялсан? Хөрөнгө оруулагч. Хүмүүс ялсан. Ийм л боломжийг хөрөнгийн зах зээл олгож өгч байгаа. Хүмүүс яагаад сүүгийн бонд авсан бэ гэхээр хадгаламжинд хийжсэнээс үндснийхээ үйлдвэрийг хөгжүүлье гэсэн. Хэрвээ нэг банк iTunes-д 1.3 тэрбум өгсөн бол тэр банкны хувьд том эрсдэл тийм үү. Гэтэл сая iTunes дээр ингээд 1000 гаруй хөрөнгө оруулагч ингээд хувьцааг нь худалдаж аваад ороод ирэхээр эрсдлийг ингээд тархан байршуулчихж байгаа байхгүй юу. Хоёрдугаарт нь болохоор банк бол тухайн компани боломжийг нэг харддаг. Өнгөрсөн чи ямар байсан, одоо ямар байгаа гэдэг дээр л илүү тулгуурлал зээлөө гэдэг. Хөрөнгөний зах зээлийн нэг давуу тал нь болохоор боломжийн үе ирээдүгийг их харж байгаа. Хөрөнгө босох гэсэн юм а гэдэг ингээд компаниуд ирээд уулздаг л да. Уруудад ирэхээр хөрөнгөний зах зээлийн тухай бодоод яаж хүүгүй мөнгө олох уу гэдээ бодоод ирж байгаа. Тэгэхээр хэрвээ компани чинь сайн сайхан явж байгаа бол одоо л хөрөнгө босох тухайгаа яар. Хөрөнгөний зах зээл бол өсөлтийн чинь хурдсуур болно. Дээрээс нь үнэлгээ. Андеррайтерын компани бол босгож өгж байгаа талаа бодож байгаа гэсэндээ хөрөнгө оруулж байгаа хүн яг бодиттой үнэлгээнд дэр орж байгаа юм уу үгүй юм уу? Тэгээд яг энэ бодиттой үнэлгээ хийж байгаа мó үгүй мó гэдгийг нь хяндаг байгууллага нь яг юу вэ те? Хөрөнгөний зах зээлийг хөгжүүлэхэд хамгийн дутагдж байгаа дэд бүтцийн юм одоо юм асуудал байгаа те. Тэр компани бүтэц зохион байгуул, төлөөлөө удирдах зөвлөл, засаглалын тогтолцоо, тэр гүйцэтгэх захирлын туршлага, түүний баг, арга барил, зах зээл дээрх нэр хүнд, хууль журмын дагуу тодорхой зөвшөөрлүүдийн дагуу үйл ажиллагаа явуулж байна. Олон нийтэд мэдээлэл үнэн зөв гаргаж байна, аудитаа хийлгэж байна. Дотоод аудитаас гадна хөндлөнгийн аудит, дээрээс нь хөндлөнгийн үнэлгээ хийгээд явдаг байгууллагууд тийм сайн төвшөнд хөгжиж чадахгүй байна. Бүр ор тас байхгүй нэг зүйл бол зэрэглэл тогтоодог Монголын фич модизууд гарч ирээд энэ жинс довсч цэ хасах шүү гэдэг ингээд нэг мэрэгжлийн бос хөрөнгө оруулагчид хөтөч болдог. Тийм байгууллагууд нь хөгжөөг байна. Зэрэглэлийн компани бол хамгийн ирээдүйтэй бизнес шүү нөхдүүдээ. Ерөнхийдөө энэ манай компаниуд манд хувьцаат компани болоод нээлттэй болъё гэхээр нэг л их зохицуултанд орж байгаа юм шиг, дарамт шахалт ирж байгаа юм шиг. Тэрнээсээ цааргалаад хөрөнгөний зах зээл дээр гардггүй болов санал нийлэх үү? Нийлнэ. Өндөр хариуцлага, өртөг зардал нэмэгдэнэ. Нэлээд их сахилга бат шаардна. Олонний нүдэн дээр гарч ирэх хэрэгтэй болно. Нууц бизнес багахгүй болно. Сохор итгэл дээр юм уу, мөнгө хийн гэдэг юм шунал дээр тулгуурлаад ингээд явчвал энэ миний амьдралыг айгүй хүнд болгоомжтой байх хэрэгтэй. Цөмөр хөөс гэж ярьдаг штэ тий. Хөөс бол аюултай. Сая манай нэвтрүүлгээр айгуугаа харагдлаа штэ. Өсчихсэн юм дээр нь дахиж ороод бүгд мөнгө алдлаа штэ. Их хот үлгэр мэт өнг гэрлэр гоё. Хүм бүрийн сэтгэл хүүхэд мэт хөвөлзөн тогтлно. Хэдхэн хоногийн дараа шин он гарах нэ. Хүүтэн өвлийг уйрааж хүслийн шин жил ирж байна. Өнгөрсөн ирээдүг холбох энэ цаг мөч хүн бүхэнд алдаа оноо амжилт бүтээлийг сануулдаг хонх мэт сонин. Харин Ногоон сумын оролцогчид урд хожид хизээж алхаж байгаагүй. Цоо шинхэн ертөнцтэй танилцсан шинэ мэдлэгтэй, шинэ танилтай, шинэ оноо өгтөж байна. Үзэгч тааж бас манай 5 оролцогчийг шинэ төрхөөр нь оруулаа. Шинэ оноо авчирлаа. Хүүхдүүд та нар үжиг наадмаа гэх хөгжилтөн сэнгицгээ. Силненький скромный платочек падал с опушенных плеч. Ты говорила, что не забудешь нежных ласковых встреч. Порой ночной мы повстречались с тобой. Белые ночи, синий платочек, милый желаний родной. Белые ночи, синий платочек, милый желаний родной. Кончилась зимняя скужа, дал голубая ясна. Сердце сокрыто, верится в лето, солнцем ласкает весна. За сайн байцгаана уу? Ногоон сум зорилтод реалити нэвтрүүлгийн маань оролцогчид эрхэм хүндэт зөвлөхүүд за мөн нэвтрүүлгийг бэлтгэн үргэж байгаа багийнхандаа түүнчлэн Монголын ард түмэндээ нийт үзэгчтэй шинэ жилийн гал халуун баярын мэндийг хүргье. Үнэхээр та нар шилдэг оролцогчид байна. Үнэхээр та нар цаашдаа хөрөнгийн зах зээл
оролцогч, тоглогч болон үлдэж энэхүү зах зээлийг хөгжүүлэх ёстой хүмүүс мөн байна гэдгээ телевизийн шоугаар дамжуулан өөрсдөө таниулан харуулж чадсан. Ингээд нийт оролцогчтой амжилт хүсье. Зөвлөхүүдийн зөвлөгөө мэрэгэн байх болтугай. Шоугаа үзэгчд маань үргэлжлүүлэн үзэх болтугай. Ингээд та бүхэн шинэ оны минь төргийа. Очих газар хол байна. Уулзах хүн олон байна. Судлах компани олон байна. Нэг арилжаа их байна. Өлийн авна. Хүүхдүүдэд дагуулan хонсохоо өсгөхөөр явъя. Өцөгөө өсгөхөөр явъя. Үнэхээр энэ Ногоон сүм реалити шоу гэдэг бол Монголын түүхэнд хөрөнгийн зах зээлийн түүхэнд бол маш шинжлэх үйлдэл болж байгаа. Та бүхнээр дамжуулаад одоо нийт Монголын ард түмэн телевиз үзэгчид хөрөнгийн зах зээлийн бүтцийг бас илүү тодорхой ойлгох болох байхаа. 18 он бол энэ 2017 оны өсөлтийн бөөхийг авсан, үргэлжлүүлсэн тийм сайхан жил болоосоо гээд та бүхэндээ шинэ жилдээ эрүүл энх аз жаргалтай байхыг хүсье. Хөрөнгийн зах зээлд хүлээн зөвшөөрөгдсөн эрхэм зөвлөх мэрэгжилтнүүд Ногоон сумын оролцогчтойгоо нэгэн үдшийг өнгөрүүллээ. Баярын ширээний ардч балет шиг зөвлөгөө үргэлжилсэн. Одоо харин хамтдаа энэ 7 хоногийн хамгийн ашигтай арилжаа хийсэн Ногоон сумын эзнийг тодруулах цаг болсон байна. Ерөнхийдөө тэтгэгч Апу хувьцаат компани. Яг одоо Баасан гарагийн 15 цаг болж байна. Монголын хөрөнгийн биржийн арилжаа 2 цагийн өмнө хаагдсан. Шинжээч зөвлөхүүд маань оролцогчдын энэ 7 хоногийн даалгавар арилжаанд үнэлэлт зөвлөгөө өгөхөөр стартап маркетинг спейст бэлэн болсон байна. Энэ 7 хоногийн арилжаа хэдийгээр хувьцааны ханшны нийтлэг уналтайгаар гарсан байгаа ч хамгийн бага эрсдэлтэй сонголт хийсэн оролцогч ялагч болохоор байгаа юм. Ингээд энэ цаг мөчтэй хамт байж бидэнтэй хамт суралцаарай. Чулууны ган хуйг ард санхүүгийн нэгдлийн гүйцэтгэх захирал Хас банкыг үүсгэн байгуулагч гэдгээрээ олон нийтэд танигдсан. Сүүлийн 20 гаруй жил Монголын банк санхүүгийн салбарын хөгжил хувь нэмрээ оруулж байгаа. Дэлхийн санхүүгийн зах зээлд шинээр гарсан дэвшилтэт санхүүгийн хэрэгслийг Монголд түүчээлэн нэвтрүүлж байгаа шилдэг бизнесмен. Нар мандахын цэвэг мэд Мире Сет Securities Монгол үн цаасны компани захирал бүгд найрамдах Солонгос улсын хөрөнгийн зах зээлийн туршлагыг Монгол улсад амжилттай нэвтрүүлж байгаа хөрөнгийн зах зээлийн шилдэг менежерүүдийн нэг бизнес эмэгтэй. Нэвтрүүлгийн оролцогч Болор Туяа. Ар амьдралынхаа алтан цагийг арилжаа бизнес зориулж яваа зүтгэлтэй зоригтой ээжийн ард 6 хүүхэд хүлээж байгаа. Авсан хувьцаа нь өсөж арилжаа 8 ашигтай болов уу? Байна уу? Болор Туяа гэрээ эзэхтэй. Ямар үр дүн гарсан? Ер нь жоо алдагдaltaй. Дулаан плач өмсөө дулаан готл. Ногоон сум гэж нэвтрүүлэгдээ. Ногоон дэвтрээ байна. Lady in Red гэдэг ингээ өрөөд ирсэн биз дээ. Авдаг хийсэн учраас Багцыг бүрдүүлсэн нэг сонирхолтой харагдаж байна л да. Тий? Тайхгүй, гэрмс центр гэдэг. Яг багц бүрдүүлэхдээ юуг анхаарав? Яагаад авах болов? Ер нь бол яхаа үйл ажиллагааны чиглэл түрээс явах гэдгээрээ бас төстэй. Сая бас нөгөө тэр түрээслэгч нарын хугацаа дууссан ч гэсэн ахаад сунгагдсан байсан. Тэгэхээр дахиад үйл ажиллагаа нэг хэсэгтээ дахиад доктортой явна. Түрүүн түрээсийн зах зээл ярьсан. Түрээсийн зах зээл одоо яг ямар байгаа? Түрээсийн үн өөрөө ямар байгаа? Тэгээд бас харах хэрэгтэй. Тэ өөрөөр хэлбэл одоо хөрөх чадвар султай байх юм бол та ингээд зарж чадахгүй мөртлөө ханш байгаа гэвэл таны тэр чинь эргэлтэнд орохгүй байхгүй. Эргэлтийн сайн хараа. Цаана хэр их нөгөө хөрөх чадвар байна гэдгийг хар. Тэгэхээр энэ компани хувьцаа одоо жишээлбэл сүү компани хувьцаа давхар одоо өөр гадны бирж дээр ингээ зарагдвал тэрчээ бага хөрөнгө оруулагчид бас нэмэгдэх учраас нөгөө хувьцаа нь хөрөх чадвар нь илүү нэмэгдэж байгаа байхгүй. За амжилт хүсье. Илүү тийм хамтын сан, хөрөнгө оруулалтын сан тэр хууль нь өөрөө ишөө илүү сайн болоод тэгээд мэрэгжлийн тийм хөрөнгө оруулалтын байгууллагуудад нэгдэл хүмүүс бол өдөр тутамд ингээд нөгөө
өөрсдөө гүйж очиод энийг аваа энийг зараа гэж ингэж эрсдлийг шаардлагагүй гэдгийг яг энэ 7 хоног бол харуулж байгаа. Хөрөнгө оруулалтын сан байгууллагын хөрөнгө оруулагч нар ерөнхийдөө энэ дээр зах зээл дээр гарч ирж иж манай зах зээл өөрөө чадах учраас хэвээр учраас тэрийг бас нэлээд ойлгуулж байгаа шиг. Арилжаа даалгавар гэж гүйсээр ард тал нь хэцүүдсэн сурагтай. Таньнээ наран туулаар орвол очир ахыгаа дэмжээрэй дээ. Энэ 7 хоногийн үр дүн хэр байгаа вэ? Энэ 7 хоногт бол ер нь жоохоо тиймэрхүү үр дүнтэй байгаа да. Ямар багц руу яагаад орсон? 5 толгой ерөнхийдөө энэ топ 1-р ангиллын компаниудаас ил баг зэрэг сонгосон байна. Нэлээд алдсан юм байна те. 7 хоногийн ихээр бол бас яг боломжтой байж байгаад тэгэл жоохон алдсан. Энэ уналттай үе дээр хөрөнгөний зах зээл рүү орсон хүмүүс эрсдэлтэй юм а гэдгийг аягүй сайн ухаарснараа урт хугацаанд амжилттай хөрөнгө оруулагч болохоос тэр үндэс нь тавигддаг. Тийм учраас бас битээ сэтгэлээр унаарай. Тэгээ өнөөдөр бол дахиж нэмж авсан юм. Тэгээ тэр нь ямар учиртай нэмж авах вэ? 7 хоногийн ихээр өсөх магадaltaй болов гэж бодлогоор тайлбарлаж авсан л та. Хөрөнгөний зах зээл дээр төрүүлж хөдөлж байгаа хувьцаанууд ч байдаг, дагаж хөдөлдөг хувьцаанууд байдаг. Төрүүлж хөдөлж байгаа хувьцаанууд ингээ өсөөд ирэхээр дагаж хөдөлж байгаа хувьцаанууд бас ингээд өсөөд нэлээд хөөсөрж аваад унах иймэрхүү хандлагатай байдаг. 11 онд тийм ээ уул уурхай хувьцаанууд ерөөс хэд дахин өссөн, зарим хувьцаа 10 дахин өссөн байдаг. Дагаад бусад нөгөө нэг хувьцаанууд ингээ өссөн байдаг. Эргээд ерөөсөө 2-3 сарын дараагаар уналт эхэлсэн байдаг. Зах зээл өөрөө ямар сэтгэл зүйтэй байна вэ гэдгийг та өөрөө л судлах нь магадгүй та урт хугацаанд амжилттай хөрөнгө оруулах болохын нэг үндэс яж болно. За амжилт хүсье. Нэвтрүүлгийн зарчим учраас өнөөдөр хөрөнгө оруулах хэрэгтэй байсан учраас ингээд хийчлээ. Тэрнээс би ингээд бонд ч юм уу арай өөр ингээд одоо өгөөжтэй юмд хийж аваад хүлээх бас ийм сэтгэл зүй надад бас байлаа гэдээ ярьж байгаа нь өөрт нь бас нөгөө мэдрэмж байна тийм ээ. Нэвтрүүлгийн оролцогч Ган Чимэг нас залуу цус шингэнч амьдрал үзэж хашир суусан ах эгч нартай бол хүчтэй өрсөлдөгч. Хүний баг надтай гэдэг. Хүлээх харахал үлдлээ. Өнгөрсөн 7 хоногт хийсэн шийдвэрүүдээ, гаргасан шийдвэрүүдээ тайлбарлах уу? Нэвтрүүлгийн дүрмийн дагуу бүх мөнгөндөө хувьцаа худалдаж авах ёстой байсан. Тэгээд энэ 7 хоногт болохоор өмнө судалсан байсан компаниудын хувьцааг худалдаж авсан бага хэмжээнээс алдагдaltaй явж байгаа. Харцсангуу хамгийн алдагдал багтай. Тэгсэн мөртлөө бусад ингээ юунуудыг орос нарыг хараад байхад портфолио гэдэг ингээд багц гэд үүсгэн гэхээр аюул олон компаниар үүсгэсэн байдалтай харагдаад байна. Өөрөө чинь хувьд бол ингээд 4 компаниар л үүсгэсэн байна тийм. Болгоомжтой. Тэгээд ингээд энгийн хүн гэсэн судалж болохоор тиймэрхүү компаниуд харагдаад байна тийм. Ерөнхийдөө бол нэг юм шин юу компани гэхээсээ л өөрөө за энэ бол би нэг мэдэндээ энэ компани ийм бүтээгдэхүүнийг гэдэг тиймэрхүү байдалтай багцаа ингээд судалсан харагдаж байна тийм. Сая төгрөгнөөс дээш орцсон юм биш үү? Тийм 2 сая 200 орчод байгаа юм байна. Би болохоор апогийнхаа энэс хайдаа багтаад өчигдөр уурж идэр зарах захиалга. Тэгэхээр чиний ер нь энэ 7 хоногийн үр дүн тэгээд багахгүй болох юм даа. Тэгэх юм байна да. Өөрөг чи алдаа бол портфолиогоо буруу байршуултаа биш. Зүгээр л дөрмөл төрчихсөн байхгүй. Нэг хувьцааг жоох илүү авцсан. Тийм л юм ба. Тийм болохоор энэ юусоо тэмцэлээр унаад хаан байхгүй гэж бодож чинь. Тэгээд эх 7 хоногт амжилттай гавь зэрэглээ хэлснээр илүү бусдаасаа илүү мөнгөтэйгээр та эх 7 хоногийн арилжаар орж ийн. Тэгээд амжилт хүсье. Өөрөө ажлынхаа хажуугаар амжуулах гад тэгээд залуу хүн болохоор бас хортой шартаа. Дөрмөө бол мэдчихсэн. Зар захиал өгсөн боловч тэр нь одоо биелээгүй байж байгаад өнөөдөр ингээд нөгөө 5 дахь өдөр дээр тулцсан байна. Тэгэхээр ерөнхийдөө бол яг нөгөө тодорхой хэмжээнд өөрөө унж байгаа ханшин дээр зарах тэр алдагдлаас жоохон айсан ч юм уу тиймэрхүү юм бас байсан гэж магадгүй юм шүү. Яг уу манай нэвтрүүлгийг үзэж байгаа үзэгч яг ийм шүү. Алдахад л сэтгэл зүйн хувьд бэлэн байх хэвээр. Нэвтрүүлгийн оролцогч Бэмба Ногоон сумынхны сонгуулаар ангийн даргад дэвшиж энүүхэндээ хөөрхөн альбом тушаалтай болоод авсан. Ангийн даргад одоо амжилт хүсгэл үлдлээ. Сайн байна уу та? Харамд цэгмэд битээр өнөөдөр хүмүүсийг тайлан авч байгаа. Та нэг сайхан тайлагнатгач юу болов? Одоо өмнөх 7 хоногийн арилжаанаас саяын 7 хоногийн арилжаа бол нэлээд тийм хүнд хэн боллоо. Би өөрөө компаниудаа сонгохдоо нэлээд бас бодож боломжтой гэсэн компаниудаа сонгосон. За энэ дээр бол одоо Монгол шуудан, улсын ихтлгүүр, 5 толгой, мах импекс, биелэсик, айлтус гэсэн ийм говь апо хоёрыг сонгосон. Юун дээр үнэлж сонгосон? Яг ер нь тэр компанийн өөрснийх нь одоо ашиг орлого түүнээс гадна бас нэг ногдол ашгаа хуваарлдаг байдал
Энэ мэтийг л ер нь бүгдийг харсан да. Та ер нь тэгээд ямар бодлого баримтлах юм цаашаа? Энэ миний бодож байгаа бодлого нь ерөөс ийм л те. Хөрөнгийн зах зээлд оролцоосоо бүгд өөрийнхөө хувьцааг мэддэг байгаасаа би одоо хамгийн гол нь миний бодож байгаа. Та ялах гэж орж ирэх юм байна шүү дээ. Би ер нь ялагдах нь ер нь надад хамаагүй. Хамгийн гол нь би хүмүүст л одоо тус өргөе юм мэдүүлъя л гэж бодсон. Тэр дөрвийн нэг нь ялж нэг нь ялагдана. Ялжч болно, ялагдчих болно. Гадаадд бол одоо юу гэдэг таны насны ингээ хүмүүс үн цасны компанидэр очсон ингээл арилжаа хийгээл ингээ сууж яадаг. Тэгээ Монголд ерөнхийдөө бол бас тэтгэврийн насныхан тэтгэврт гарахтаа ерөнхийдөө яг өөрийнхөө санхүүг төлөвлөнө гэдэг юм уу те. Тиймэрхүү ерөнхийдөө ховорлоо. Тэгээ та бол одоо үлгэрш болох нь л явж байна гэж те. Хөрөнгийн биржийн мэдээ самбарыг одоо олвол хараад ингээд суудаг болсон орой. Нэг өдөртөө нэг удаа шалгаж байгаа. Нэг гэж ярихгүй зөндөө олон би ч ерөөсөө тийм мессеж бичгээсээ гар утсч мэддэггүй юу ч одоо бүр гар утсандаа интернет суулгачаад гар утсаа хараад байж гэн. Заримдаа ч одоо яваад нөгөө зөвлөхийнхөө өрөөнд очоод нөгөөхөөсөө шалгаагаад байцаагаад зарим мэдхгүй юмуд асуугаад ингээд л одоо яваад байна л да. За баярлалаа. Нэвтрүүлгийн оролцогч Баатар хоёг өнгөрсөн 7 хоногийн амжилтаа өнөөдөр баттгах чадах болов өөртөө ихтэй л харагдана. Боломж хүм бүрт бий. Би өмнөх 7 хоногч гэсэн бондыг бас жоохон судалж үзтээ юм уу гэд бондын талаар мэдээллийг авч үзсэн. Тэгээд үлдсэн мөнгөд ихэнх нь бонд руу орсон байна. Сүүгийн бонд гэхэд аваад дахиад дээр нь АО 295 гэд 3 жилийн хугацаатай бондоос авсан. Ягаад бондыг сонгосон бэ гэхээр нэгт бондын арилжаа хийхэд бол 2% биш, тэг 105%. Хэдий би бонд дээр алдагдал гарсан ч ер нь бол эрсдлийг багаар тооцоог үл гэж үзээл бонд руу оруулж үзсэн л дээ. Тэгээд тэг магадгүй одоо жишээ дараа 7 хоногоос надад авах шаардлагатай бас эрэлттэй тийм хуцаанд гараад ирэх юм бол би бондоо буцаа зарахад арай бага алдагдал үлээх болов. Нэлээд оновчтой бас сонголт хийсэн юм болоо тий. Бонд гэдэг бол өөрөө 5 өнөдөр авлаа маргааш зарж болдог байхгүй. Тий, Монгол улсын төр оршиж байгаа тохиолдолд бонд нь төлөгдөх хамгийн өндөр магадaltaй л одоо үн цаас амжилт хүсье. Нөхөр бол хийх ёстой учраас би бондонд л хийчихээл хийсэн юм те. Бусдаасаа хамгийн ялгаатай нь энэ унаад байгаа зах зээл дээр би заавал хувьцаа авах ёстой мó, үнэт цаасны өөр төрөл байт юм уу гэдгийг нэлээд судалсан байна. Эх 7 хоногт нэлээд амжилттай хөрөнгө оруулалтын үр дүн гаргаж магадгүй л харагдаж байна. Цэгмэд дээр ингээд та хэдтэй өнөөдөр нэг үрчлээ уулзаад тэгээд нэвтрүүлгийн энэ одоо хамгийн идэвхтэй тийм хөрөнгө оруулалт хийсэн сонирхолтой үр дүнгуудын талаар хэлцлээ. Даалгавартайгаа бол маш сайн ажилласан байна. Өгсөн дүрмийг хамгийн сайн байрсан. Хөрөнгийн зах зээлийн өгсөн өнөөдрийн нөхцөлд хамгийн оновчтой сонголт хийсэн хүнийг энэ 7 хоногийн ялагчаар тодруулж байгаа. За энэ 7 хоногийн ялагчаар манай Баатар хоёр. Миний хувьд бол маш мэдээ сэтгэл маш өндөр байна. Хоёр дахь шилдэг оролцогч боллоо. За тэгээд өмнөх 7 хоногийн одоо шалгуулалт гэх юм бол бас өөрөө тодорхой нэг хэмжээгээр 100% өөртөө ихтэй байсан бол энэ 7 хоногч гэсэн одоо дүн гарахаас өмнө яриаг бол бас нэг 50% өөртөө эргэлзэжсэн бол бас эцсийн дүн бол миний талд гарлаа. Гэхдээ бас бусад оролцогч маань нэлээд одоо хүчтэй өрсөлдөх шиг би өнөөдөр харууллаа.
Энэ 7 хоногийн Ногоон сумын эзэн хөрөнгө оруулагчаар дахин баатар хуйг тодорлоо. Альва бизнест ашиг олбол таних, замун эрсдэлч гэсэн таних гэдэг зарчим байдаг. Энэхүү зарчим хөрөнгийн зах зээлд ч мөн адил үйлчилдэг гэдгийг сануулад Ногоон сум нэвтрүүлгээ өндөрлөж байна. Хөрөнгө оруулагч болох боломж хүн бүрт бий. Дараа 7 хоногийн даваа гарагт Ногоон сум нэвтрүүлгээрээ дахин уулзъя.